Оройн төргийн хөнгөсгчтэй ам нэвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаад бид Арчс намын дэд дарга өнөр өөрийг ураад байна. Студид ирсэнд баярлалаа. За баярлалаа тавны суурсанд. Тэгэхээр энэ өнгөрч байгаа 7 хоног жинго таны ч одоо энэ системийн авилгалын гол одоо холбон тоглогч гэсэн ийм одоо мессеж ин телевизүүдээр гараад байна. Тэгэхээр би таныг ч одоо ер нь тийм системийн авилгал нэлээд гол үүрэгтэй юм байна гэсэн ойлголт авчиад байгаа шүү. За би бол ингэж хардаг. Энэ нэгдүгээрт энэ ирэх барьж байгаа сайд дарга нар 8 жил юу ч хийгээгүй учраас одоо сонголт төхөөд дүнгээ тавиулах болонгууд ярих юм байхгүй. Тэгээд тэрийг одоо олон нийтийн анхаарлыг өөрчлөн чиглүүлэх гэсэн зүгээр арга ятсан хэлбэр гэж хараад байгаа. Тэгээ нэг юм гинт тэрэг гэж юм шиг нэг юм зөхойж яриад тэрийг бүх совгуудаар ингээд төлбөртэй цаа. За би арилжааны төлөвд үзсэдэг бол ойлгож байна. Окей, төлбөртэй юм явуулж иж болно. За. А татвар төлөвчтэй мөнгөөр ажилтдаг үндэсний олон нийтийн телевиз өөрөө тэрийг нь цацаад байгаа нь бол үнэхээр хэлбэл энэ бол зарчимгүй, энэ өөрөө цаанасаа захиулахтай гэдэг нь бол харагдаад байгаа маа. Тэгээ би бол энэ зүйлийг ингэж л харж байгаа. А дээрэс нь яг үнэхээр энэ хүмүүс 8 жил хийсэн ажлаа ярих юм бол өнөө иргэдийн татрыг бид нар ингэж бодиттой бууруулсан. Үнийн өсөлтийг ингэж хязгаарласан. Ард түмний амьдралыг үнэхээр ингэж бий болгосон. Аз жаргалтай Улаанбаатар хотод амлалтандаа ингэж хүрсэн гэдэг чинь ингэж хийсэн ажлаа ярих хэрэгтэй юм. Тэг дандаа нэг ухарсан юм яриад байгаас. За яг нь энэ хөрөгч намын одоо хийсэн ажлын талаар хоёулаа дараа ярья. Зүгээр одоо та тэр элбэг дуурчийн тэр авилгалын систем дотор ямар үүрэгтэй байдгаар хэлчихлээ. Гэхдээ харин тэ би өөрчлөж штэ. Энэ хүмүүс чи ийм ажил хийхгүй учраас тэрийг ингээд бүр ингээд хийх юмгүй болцсон. Хийсэн ажилгүй хүмүүс чинь л өөрөө тэрийг анхаарлаа салсан. А би бол тэр нэг тийм үүрэг ойролцоо авилгалын систем гэж юу. Та нар тэгвэл тэр бодиттой баримтуудаа гаргаад тавиг л дээ. Тийм үстэ. Одоо би ингэ гэхэд байна. Баримттай болоод хэлж байгаа юм байл. Гэтэл баримтаа гаргая л дээ. Тэр хаана байгаа тэр баримтууд. Тэ хоёрдоод энэ хий ярьж байна. За. Дандаа ирхвэрч намын сайд нар л ярьж байгаа үстэ. Тодорхой дарга нар, улс төрснөр ярьж байгаа үстэ. Үнэхээр тэр гинтриг мөн тэр прокурор нь гараад ярьж хэлдэ. Яа тэр прокурор чи өөрө гинтриг чи шалгаад, хууль зүйд нь дүгнээд. За би нэг шүүх рүү шилжүүлэх хангалттай зөвлөд ярьдаг. Хэрэв буруу юм бол эцсийн хариуцлага өөрөө толгоогоор үүрдэг алдамшилт байхгүй. Тэгвэл та ерөнхийлөгч элбэг дөржийн хуулийн зөвлөх байсан хүний хувьд магадгүй энэ хүнтэй нэг маф юм уу фракц байх бүрэн магадлалтай тийм үү? Гэхдээ би одоо нэг зөв тэр сэвж байгаа сэдв нь шүү дээ. За тэр нэг зөргийн хэрэгмэр гэдэг юм шиг би зэрэг ганц асах гэх тахгүй юу? Зөрүүлээд. Би одоо ингэ шударсаг тогтохын тулд цамцаа урхаж байл ингээд энэ юм дөрж байгаа. 2000-аас 2004 онд энэ хүн хуульчин сайд байсан. Тэр үед бол намбарын их хөрөг ерөөсөө дэс. Энэ хүмүүс 72 суудтайс үнэлэх хэрэг мэлээс. Энэ зөриг ихч 98 дахь зэрэг илрүүлэх боломж байсан шүү дээ. Тэгэхээр нэг хүн бүр ингэж биеийн хэрэг илрүүлнэ гэдэг их хурлын гүшин хүртэл болж исэн биз дээ. Одоо энэ сонгууль болгоны өмнө шинэ мөрөнгөө төрж гардаг болсон шүү дээ. Ингээд би ингээд энэ хэрэг яг сонгуулийн дараа илрүүлнэ гэж ярьд. Одоо хүртэл энэ зөригийн хэргийг улсын нууцаас гаргаагүй учраас тэр хүмүүс чинь илрүүлээд хэлий гэсэн ч гэсэн улсын нууц задруулсан гэсэн хэрэгт орчих юм шиг. Би яагаад энэ хэргийгээр бүх юм ил болсон би ч гэсэн мэдмээр. Би яагаад тэр энэ шалгах хэргийг шалсан мөрдөн байцаагч биш. Хял тавьж байсан прокурорш би ч мэдэхгүй байхгүй. А надтай айлах энэ яриад байгаа нь ус төрчрөөс би мэдэхгүй гэж ойлгоод байхгүй. Тэгээ мэдэхгүй зүйлээ яагаад бүгд тэ ам уралдаж яриад байгааг юу ойлгохгүй байхгүй. Тэгээд сая энэ талангийн засгийн газрын уралдаанаар энэ зөригийн хэргийн одоо холбоотой бүх одоо баримтуудыг ер нь улсын нууцаас гарах шийдвэр гаргачлаа. Тэгэхээр одоо танд бол танилцах боломж гарч байна. Яа одоо ганц би биш шүү нийтээр л танилцъя л да. Хоёрдоос нь бүгдийг л ил болох хэрэгтэй тийм үү? А гэтээ би бол зөвхөн яг бүх материал нүгүүг мэдхгүй наашин зөвхөн шүүхийн шийдвэрний нийл болох тухай яриад ийлээ. Хоёрдугаар тэр ингээд хүмүүсийг цагаатхан цагаатхгүй янз бүр мэрэлэлд өнөөдөр бол хин нэг хэрвээ хохирцсан бол тэрийг цагаатгах чинь нэг бол шүүх цагаатгадаг. А нэг бол улсын хурал хууль гаргаж цагаатгадаг. А мэдхгүй юм бүгдээрээ гарч ялангуяа улс төрч нар гарч ирж яриад байгааг би ойлгохгүй байхгүй. Тэгээ 8 жилдээ сонгуульд толсон 2 сарын наа. Чингээ садан дарчин нарыг одоо алуурчин гэж сэжиглээд тэднийг анх хорж ихэлсэн тэр үед одоо та ерөнхийлөгч хуулийн зөвлөх байлоо. Тэгэхээр зүгээр энэ тэднийг эрдэнэ шүүсэн асуудал дээр ингээд хурц холбогдож байгаа бол цаад эзэн нь ерөнхийлөгч байсан гэдэг ийм одоо гаргалгаа гэж яриад яваад байна шүү дээ. Тэнийг энэ дэр та тайлбар. Гэхдээ одоо би ингэж хэлээд байгаагүй. Нэгдүгээрт ерөнхийлөгч зөвлөхөөр ажиллаж зөвлөх гэж юу гэдэг цаасны л ажил гэдэг. Би бол улсын хурлаар орсон тэр бага хуулийн зүйлүүдээр л ажиллана дансны хууль, хариуцлагын хууль, нийтийн сонсголын хууль, ирээдүйн сан гэвэл хуулийн зүйлүүдээр ажиллана. Энэ миний чиг үүрэг. А энэ чинь тусгай ажлынхс гараа тэр прокурор хуулийн байгууллагын шалгасан тийм үү? Энийг би мэдэхгүй. А гэтээ тэнд ажилласан хүмүүсийн тоог нь 200 гаруй ажилласан. 200 гаруй хүн бүгдээрээ нэгэндээ барьцлагад тодлайдныч биесний их хувьдаа их бодохгүй. А тэгээ тэр хүмүүс нь магадгүй юм уу тайлбарлаад ингээд тэр нууцас гарсан дараа ярих нь зүг бах уу? Ер нь ингээд тахгүй. Мэргэжлийн хүмүүс нь өөрсдөө гарч юм уу тайлбарлаа.
Ус төрснөр урдуур хойгоор нь орж ингэж бодлуултгийг нь болигчихгүй аливаа зүйл дээр. Засгийн газар бол нэг юм зовлон яриад байгаа. Одоо ингээд авилгалтаа тэмцэх гэхээр одоо ингээд энэ элбэг дөржийн томилсон хонглын шүүгч нар одоо ажил цаад болоод ингээд шудраг өсийг одоо тогтоох боломжгүй болгоод байна гэдэг асуудал яригдаж байна. Тэгэхээр та болон одоо ерөнхийлөгч элбэг дөрж одоо ерөнхийдөө тийм өөрсдийнхөө шүүгч нарыг тавьтсан учраас одоо ингээд уснаас хуурай гараад яваад байна гэсэн юм ойлголт бас төрөд байгаа шүү дээ. Тэгээд тэр үед чинь зүгээр л тэтгүрт гарах нь гараал, сул оронтой гараал тэр сонгон шалруулч ямар л хүмүүс нь орж ил томилогдож байгаа шүү дээ. За. Нэг. Аа. Хоёр дахь нь тийм чадваргүй шүүгч нар сонгоцсон юм тэр Эрдэнэ Басрын шүүгч тэр олон ус эрүүгийн шүүхэд сонгогдоод явах уу? Тэнд чинь маш олон эрдэмтэн докторуудтай, герман доктор унсан маш олон хүн шүүгчээр томилогдож байсан. Би бол чадaltaй хүмүүс томилогдсон шаарддаг. Ерөнхийдөө. За. Нэг. Үнэхээр тодорхой хүмүүстэр буруутай үлдэрийн хуулийн байгууллагуудын шалгаад авилгал авсны, авилгал авсны нь ёс зүйн төрчлөсөн дээр сүүхэн шүүхэн сахилгын орон дүгнэлтэд гаргал хариуцлага тооцолдоо. Тэрийг өнгөөдөд байх юм байхгүй шүү дээ. А тийм юм байхгүй дээ. Ерөнхийдөө нэг юм хоосон хаяг наагаад энэ шүүхрүү дайрдгаа болох гэж байна. Шүүхэн сахилгын хороо улс төрөөс хамааралтай ажилтгүй үгүй юу? Гэхдээ мэдгүй н ардын намын өөрсдөө нэр хөөрчнэр өөрсдөө гаргасан. Одоо энэ шүүхлэдэг засгийн газрын шин томилсон шүүхэн сахилгын хороо байж байгаа шүү дээ. Аа тийм шүү дээ эднэрээ томилсон байж байгаа. Тэр нуугаад биш тийм. Тэр сахилгын хороо нь одоо шүүгчнэр нь хэрвээ одоо хууль бусаар хэрэг шүүсэн байх юм бол ямар нэгэн ашигсан хэрэгсэн байх юм бол мэрэгчлийн алдаа гаргасан байх юм бол хариуцлага тооцох хэрэг нээлт тэглэх байх юм. Хоёр дахь нь тэгэхэд үлгэд. Монголын шүүх бол үнэхээр мөнх байх хэвээр. Одоо ингээд Артмэс засгийн газрын өнөөдрийн бодлого тэтгэж гэнэ үү гэж асуух судалгаа 75 байна үгүй гэж хариулсан билээ. Олон улсын би судалгаа үтсэн хэд хэдэн болон Конрад нэг хэдэн байгууллага гарсан судалгаанд. А энэ нь өөрөө засгийн газрыг Монгол улсын засгийн газрыг өөр байхгүй болох гэсэн үнслэл болохгүй байхгүй миний бодож байгаа. Засгийн газрыг шүмжилж болно. Буруутай сайдтай нь хариуцлага тооч болно. Гэтэ иргэдийнхэн 75 нь итгэхгүй байлаа гэд муу ажиллаж гингээд Монгол улсын засгийн газрыг байхгүй болох үнслэл болохгүй. Яг энэ таатайхан. Тодорхой буруутай шүүгчнэр бол тэрэнтэй хариуцлага ирнэ болох гэж бүхэлдээ Монголын шүүхийг харлуулж байгаа нь би буруушлах гэж байхгүй улс төрийн зорилгоор. Ууг нь энэ шүүхсэлэг чинь улс төрөөс хараат бус байх гэсэн юм учраас тийм учраас үндсэн үйлдэл битсэн байхгүй өрөөрөө үзэлж чимдгүйч. Ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурлын дарга, засгийн газрын гишүүн, сайд, их хурлын гишүүн тэргуутэй том албан тушаалтнууд шүүхийн үйл ажиллагаанд хөнгөлөлөөс нөлөөлөх хориглон гэж битсэн байхгүй. Яагаад ингэж битсэн юм? Энэ хүмүүсийн зүгээс нөлөөлөх боломж болцоотой байдаг байхгүй юу? Тэгэ жирийн иргэд биш. Гудамжинд байгаа сөрөгч юм биш. Тэгсэн чинь яг нөгөө нөлөөлдөг хүмүүс нь өөр үндсүүл дээр биччихэд хад гарч ирээд арчилсан үндсүүл нь нөлмөд шүүхргээ ингээд дайр балтаад байгаа үстэй. Ямар ч газар алдаа оноотой юм би. Яг нөлөөд оюун эрдэнэ засгийн газар дотор тэр сайд нар бүгд тэр шудраг сайхан амт юм. Бүгд хэрэг жидүү мэдүү те хөгжлийн мөн юм толбогцсон нөхцөл байгаа нүрс мүрсгээд. Яхаар гэвэл засгийн газар дотороос юм хайхгүй тэр шүүхрүүд дайраад ий. А үнэхээр шүүх дотор нэг хөр буруутан байж магадгүй би мэдэхгүй. А тэрийн гаргал хариуцлага тооц. А бас засгийн газар дотор бас сайд нарт хариуцлага тооцчих. Эндээс чинь нөгөө нэг монголчууд ярьдаг шүү дээ. Тэнгэр оройноос цэлмдэг гэдэг шиг. Шудраас хариуцлага гэдэг чинь ингээд дээрээс эхэлдэг болохоос биш. Зүгээр айлын амьрт орч ирчихэ зургатаар юу шүлссэн өсчүүдэд олон юм ярихс эхлэхгүй зэ. Ага бараад ерөнхийсэд оюун эрдэнэ одоо шүүх засаглал шудраг бус байгаа учраас одоо авилгалын шүүх гэд тустай байгуулаа гэдэг ийм асуудлыг гаргаж ирж байна л да. Энийг тахуулч хүний хувьд ер нь юу гэж харж байна? Э одоо тэгэлийн ийм баахны ийм ярт авилгалын шүүх гараад ажиллах хүн хүн хаа нугаан тэр сайн болсон учраас яг үнэхээр тэр цогтой төрөл өгшнөөс үл яриадсан. Тэр л үнэлттэй байхгүй. Хүн өөр анхны шүүхэд ажиллах голхтой шүүхч олтхоо байцсан. Шүүхэс бүгд цухтааж. Нэгдүгээр цалин баг. Тийм үгүй шүүгчдэрийн цалин чинь 3 саяас эхэлдэг шүү. Тайлбарлая. 2013 он шүүгчийн цалин нэг хараац үйл нь хангахад бид нар үед нэмэгдүүлж ирсэн. 3 сая болгсон. 13 онд. Гэхдээ 13-наас чи инфляци чи хөөгдөд энэ нэг одоо олхоогод төрцгээс чи болоод энэ юмны үнийн өсөлт гэдэг чинь бүр дээшээ гараад шүүгчийн цалин гэж одоо өндөр цалинд орхоо болцсон. Наа цагдаа. Одоо ч 3 сая хэмээр байгаа юм уу? Хэвэр байгаа. Би 5 сая болцсон гэж бодлоо. Үгүй хэвэр байгаа. За тэгээд судлаад үзье хэвэр байгаа. Дээрэс нь цагдаа магдаа бусад байгууллагууд нэмсэргээд баг хамгийн муу нь болцсон байгаа. За юу нэг. За дээрэс нь үүштэй тий. Шүүгч хүн болгон нөлөөмсөрөд улс төрч болон гарч ирж нөлөөмсөрөд өнөөдөр тийшээ зүгэлдэг олигтой шүүгч рүү зүгэлдэг мэрэгжлийн чадвартай хуульчлал байхгүй болсон. Судлааг бол тэр гүшүүдэн чирээдэн тэр хуульч толгоос асуу. Нам худлаа ярьж байгаа. За. Энэ хинт хэрэгтэй. Монголын шүүх хэрэг мэдлийг ингэж сулруулах хинт ашигтай. Монголд л ашиг юм нэрж байгаа. Одоо энэ хууль шүүхийн байгууллага авилгалд идэгдчихэд байгаа учраас одоо улс төрчч байсан олон нийтэн ч айл айл нь ингээд шүүмжлээд байна л да. Тэгэхээр зүгээр прокуронд иргэдэх мөрдөх албыг одоо сэргээх шаардлага байна гэдэг асуудыг бас зарим хуульчид яриад байгаа. Та юу гэж харж байна? А бид нар прокуронд иргэдэх мөрдөн байхыг үл харин дэмждэг. За.
прокурорын байгуулах гэдэг нь өөрөө ингээд тодорхой гимтэр мөн үсгийг өөрөө эцсийн байдлаар дүгнээд за итгэл үнэмшил өнөхөр төрсэн тохиолдол тийм үү баримт талаасаа хуулийн талаасаа тохиолдол шүүхур шилжүүлдэг. Тэгэхээр тэнд бол шалгалт өгөх нь илүү хараац байдал зөв талаасаа зөв өгөө. Энэ өөр хаана газар авилгатай тэмцэх газар ч юм цагтаа хаана байж болохгүй. Энэ бол үнэн. А үнэхээр ингээд асуудалтай хүн гэж авивал би энэ шүүгчнэрээс илүүтэй яг энэ засгийн газар дотор ч илүү олон хулгай илүү бол асуудалтай хүмүүс байж л байгаа шүү нэр. Нэг өөрсдөө толгой дөрөө өвсгийг харахгүй бостроо дайрсан зарчимгээр байхгүй да нэг. Би гэхдээ нэгүр буруутай шүүгчнэрийг өмүүлэх тодорхой буруутай бол хариуцлага тооцоо. Окей. Тэглээгээ та нар битээ нэг засгийн газар энхийн цагаан дэхтэй шүүх болоод ер нь засгийн газараас бус нь хар мухаа гэдэг юм болоо гэж хэвгүй юу. Аа. За тэгээд би таныг ингээд ерөнхийдөө элбэг дөрштэй нэг талаараа ингээд баг болж ажиллаж исэн гэдгээр нь бас тэр одоо элбэг дөрчийн хүн гэж хараад байдаг. Нөгөө талаасаа бас хамаатан гэж сонслоо. Би ингээд нэгдүгээрт биш тий. Битээ чи ингээд хамаатан мах ямар ч үнсэхгүй. Би бол өөр ханга аймгийн хүн. Аа. Одоо элбэг дарагч юм бол ховд нь шүү дээ. Ховд аймгийн зэрэг хүн. Битээр ингээд нутаг уус юу талаасаа бол ямар ч удам хасаалаас хамаатан бах нэг дээрч ямар ч үнсэлгүй. Гэхдээ хамаатнууд чинь өөрөө нутагтлаа байдаг. Баахгүй баахгүй. Би үндэсний айлгуулын зөвлөлд нэг ажлаалмын дараагаар ажиллахад тагнуулын дарагч 10 дэнгийн болт гэдэг нэг айгу одоо их чанга хүн штээр нь бол болтгоо тий. Тэгээ болтгоо үүд чинь би ч бас үндэсний айлгуулын зөвлөлд ажлаалмын дараагаар чи өөрөө төрийн онц чухал машинуудтай харилцдаг учраас маш их олон шалгуурыг давдаг хгүй. Би төрөөр шалгуулсан баахгүй удам гүсаа 8 уу юм уу. Тэг. Ингээ ярих юм бол яг ээж халаас ингээл тааж хусаатай шидэм надад ярих юм бол би зөндөө юм байна. Ер нь тэр нэг намайг чи мөргийг хятад болох гэж оролдтыг юм уу тэр тийм байх. Хаа чи нэг хуяануудын нэг болж таарах гэдэг юм бошгүй. Хужаагийн ирлээ. Би бол ингээ харахад байна шүү дээ. Тэр манай нутгад хятад байх юм зү байхгүй, дундгууд байх үнс байхгүй. За ингээд би чин өөрийгөө ярих гэдэг бош. Монголын тэр намайг шалгацсан бохгүй. Чи Монгол улсын онц чухал машинуудтай харилцдаг албан шил дөрчих гэж бодоод чиний намтар цэвэрхэн бохсдаг намайг тэр дээр судалцсан бохгүй. Тэгээ тайж угсаатайч байсан гэдээ тайлч шиг болоо тийм үү тэгээ тайж угсаатай яг нэг эйжент талаасаа тийм нь лувсан тайж гэдээ талтай байсан. За. Тэгээ ер нь яг тийм ингээ түүх ярих юм бол алтуурч нь устчих гад тийм мандуулхан баянмөхч ангийн үед тэгээ дараа Батмөхт аян хаан гэж гарч ирээд тэр чинь ингээ багтнаас нь 7 хүүдрөөд халхыг 7 хуваа цэхруулаад тэндээс ерөөхдөө тайж угсаатайч айгүй олон болсон бохгүй юм алтуурч нь басаад олон болсон гэсэн. Тиймээс ер нь тэр цагаас эхлээд Монголын ингээ нэг ургийн бичгийг хөтлөөд энэ ч айгүй сайн юмсан байх гэж би хөвдө ойлгодог. Хүмүүс бол ихэвчлэн гээд бидний үеийнхэн бол нэг 3-аас 4 5 үеэл мэддэг. Тэрнээс дэшегээ мэддэггүй шүү дээ. Тэгэхээр тэрнээс дэшегээ та өөрөө судалсан юм уу? Би биш ээ. Одоо би хэлсэн шүү дээ. Би бол 3 үеэс цааш мэдхгүй. За. А тэгтээ төр намайг 8 үе юм аа судлаад өгсөн бохгүй юу? Бүр 8 үе юм уу? Оох ингэж бүх хүнийг ингэж одоо 8 үеэр нь судална гэвэл ер нь үндэсний аюулгүй байдлын үзлээр үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг газар үнэхээр Монгол төрийн ингэж бодлого ингэж гарч ивж байгаа гол газар одоо хар хайлцны бодлого гэж газар юм бол тэнд чинь тийм тодорхой юм нарийн шалгуур байх ёстой шүү дээ. Би тэрийг бууруулж үздэг байхгүй. А би тэнд дөрөө удирдах ажлыгээд тэр өнц чухал машинуудтай харилцаад үтцсэн юм байхгүй юу? Тэгэл боолоо. Миний хариулт би олон юм байна. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн одоо төрийн онц нууцтай харилцдаг албан тушаалтнуудын үеүдмиг бол нэг 8-аас 9 үеэр нь судлах шаардлагатай байдаг. Шалгаж чадахгүй бол Монголын төр байгаад яах юм? Тэр тагнуулын байгууллага байгуул ер нь элтэн юм байгаад яах юм? Ямар хэрэгтэй? Тийм үстэй. Тэр тэй чадахгүй тухайн улс байгаад яах юм? Тиймээс би тэр шалгуурыг ороод гарцсан гэж хэлчихэж байгаа юм. Аа за. За, дээрэс нь зүгээр яах юм? Тэгээ дээрэс нь сөрөг намынхаа тийм үү? Одоо жишээ. За, дээрээс нь зүгээр гээд элбэг дөрж хүний зөвлөхөр ажилласаар намайг одоо ингээд сугн нөөс мөс баах юм хэлтий. Би зөв анх хэлгээд. А би хөвдөө өргөн Монголын төрцөдсөн гэж боддөг. Би Монголын төрийн институт, ерөнхийлөгч институтэд ажилласан болохоос биш. Би хин нэг хувийн компанид ажиллав. Хин нэг хүний ингээд хувийн албан байгуулалт би албах шиг байхгүй. А миний дээр хууль хийсэн байхгүй. А би ажиллал хийсэн. А миний ажлын хүн зөвлөх ажил, хуулийн зөвлөлт босруулах, ерөнхийлөгчийн санаачсан хуулиудыг их хурлаар орлох. А би энэ ажлыг хийсэн гэж боддог. Магадгүй ямар нэгэн бизнесийн ашиг сонирхлоор холбогдсон ч юм уу? Одоо ч гэсэн холбоотой байдгүй юу? Ээ тийм байхгүй. Тэгээ тийм бол тэгээд би хэлтэл одоо энэ хүмүүс 8 жил суулаа шүү дээ. Надад дургу олон хүмүүс энэ их хурал мурал энэ ерөнхийлөгч засгийн газар зөндөл ажиллаа шүү дээ. Энэ хугацаанд намайг ажил өгсөн шүү дээ. Тэгээд шалгаад гаргаад ирэхгүй. Би зөндөө шалгуулсан. Би тэрийг мэднэ. 20 төрөл намайг их хурал нэрч жаах янз бүрийн аргаар шалгасан. Надад бол их тийм айдчихэд байх байхгүй. Би явсан зам мөрөө мэднэ. А ерөнхийдөө асуудлаар шалгасан байх уу? Оо тэг янз бүр янз. Янз бүр гэдэг маань одоо ерөнхий ганц нэг. Ээ одоо ингээл ярих юм бол зөө ингээд бүр өмнөх ерөнхийлөгч байд ингээд одоо нэг бүр ингээд зарим нэг нь энэ бол ингээд одоо шүүгч мөөгч нарыг болохын тулд хин нэгнээс бас ингээд баг алтан сэлэн мосон тухай нэг баг ярьсан шүү дээ нэг нөхөр.
Үу заа. Үу тэгээд тэрийг хайгаа долоог тэгээд би юм шиг алтан сэлэм одоо өгдөг хүмүүс Монголд одоо мэдхгүй одоо ерөнхийлөгч байсан хүмүүс ерөнхийсэд хүмүүс алтан сэлэм баг очдог ч юм уу ч юм уу. Би бол тэгээд ийм үлгэр зөхөж ярьт юм бил. Шүүхч болох гэсэн хүн танд алтан сэлэм өгчөөж одоо шүүхч болсон гэсэн яриа гарсан юм байна тийм үү? Тийм яриа гараад нэг бүр ерөнхийлөгч таман газар байсан нөхөр дарга байсан нөхөр шалгуулж малгуулсан гэж би сонссон байна. Аа тийш хүмүүс таныг дуудаж асуусан. Тий, тий, тэр энэ. Гэхдээ надаас дуудсан биш шалгаад тийш юм байхгүй юм чи тийм үү? Яах вэ зөв нэг тийм алтан сэлэн ер нь арабын шах мах монголсын ерөнхийлөгч ерөнхий сайд чи ер нь өгдөг ч юм уу гүү ч юм уу би үүд ер нь баг дэлхийд байдаг байхгүй мэдхгүй. Алтан сэлэн биш юм байхад алтан бүгж авцсан биш. Тэгэхээр нэг тиймэрхүү арай баг хэмжээнд ч юм уу? Тэгэхээр шалгаалт дээр зөндөө шалсан. Би тэгээ нэг айч таах юм. Тэгээ тэр нэг надад хувийн харилцаа дург нэг ергэлж таман газрын дарга нөхрөөсөн. Тэгээ тэр ингэсэн л юм байлээ зөв. Би дараа сонсоос. За. Тэгээд юу гэв тэндээ? Хангалттай нь одоо шалгуулах хугацаа байсан. Шалгуулсан. Аа. Тийм ч бас тэр нэг асуудал биш. Аа би зөвөр ингэ гэдэг. Монголын төрөлд зүтгэсэн хүн бол угаасаа хил амд орно. Би мэдээ. Би нэг л замаас нь улс төрийн замд орсон сонгосон. Аа. За чи хамгийн муугаар бол чи өхөн гэж бодож орно улс төрөлд. Нэр тоглоом уу. Улс төрт орох юм бол үхэх эрсдэл байгаагаа мэдчихсэн юм байна шүү. Тий, хөрсгөө өргөлч яриад шоололцсон болохоос бодит хэл дээр үнэн шүү дээ. Үхэх эрсдэл байгаа. За. Дараагийн юм нь шоронд орох эрсдэл байгаа. Тэрний дараагийн юм нь нэр төрөөрөө гутаалгаад дормжлуулаад удам ухсаараа дэвсүүлэх эрсдэл байгаа. За. Гэхдээ энэ бүх эрсдлийг чи дааж л улс төрт орох ёстой. Би нэг бүгдээ тооцож орсон баг. За. Тийм учраас юу ч эмзэгдэггүй ч шалгыг янз бүрийн байдлаар гүтгийг аа ямар хамаатай би яг тэрийн устрын зам сонгосон чи шүүмжлэл даасур шалгуулд сур ямар хамаатай а гэхдээ би ботсон сасан зүйлээ монголын төрөлд хийсэн зүйлийг хийгээл цааштай хийх боломж бол хийх юм хийн аа ер нь нэг ийм л зарчимтай өөрөлд зөвд зөвлөн буруу тахтай байдаг зарчим дээр тууштай бай гэж боддог аа ингээд таны хувийн бизнес юу вэ оо тэг яг бизнес гэсээ илүүтэй би чи нөгөө янз бүрийн самн ажлуулад ном хэвлэл гаргадаг. Тэгээ янз бүрийн судалгааны ажлууд хийдэг зөндөө байгаа. Тэгээ яг янз бүрийн сан гэдэг маань яг сан гэдгийн жишээлбэл 2014 онд би хуулийн чиглэлээр докторийн зэрэг хамгаалаад тэгээд нэг эрхцөөтэй сан гэж шин байгуулсан. Тэр нь бол яг ингээд нөгөө дэлхийн том сургуулиудын ном сурах хүчгийг ингээд Монголын оюутнууд бол ингээд унших боломж болцсон байх байгаад байна. Тэгээ маш олон номнуудыг орчуулах эрхийг аваад тэгээ хүмүүсийн баг гаргаад орчуулад хэвлэл нийтлээд ингээд ном ажид гэсэн. Ерөнхийдөө одоо нэг 30 гаруй төрлийн ном тэгээд нэг ном ч одоо ингээд бараг жил болгоо ингээд нэг 1000-аас 500-аас 1000 хүрэх хэвлэлтийн нэг төрлийн ном. Ингээд номоо бол ингээд худалдан борлуулах морлуулах гэдэг ингээд ийм их аж дээрээс нь судалгааны зүйлс хийж ирсэн. Аа за. Борлуулалт нь хэрэг вэ? Гайгүй юу? Гайгүй гайгүй. Ер нь яг хөө гэхдээ мэдээж Непко бол гүйцэхгүй л гэхдээ миний ха төвшөнд болтгоо. Ягаад гэхээр миний мөрөөдөл анх бол би ингээд нэг жилдээ 10 ном гаргая. Тэгээ нэг дэлхийн шилдэг одоо нэг 100 номыг эхлэл дээр гаргачих зорьсон. Гэхдээ бас яг цаг болохоор тэр тийм амар ажил биш юм билэ. Тэгээ нэг жилдээ нэг 4-5 тавыг л гаргаж амжих юм билэ гэж хэвгүй их хөдөлмөр хийхэд. Тэгээ тэр зүйлээ ингээд гаргаад явах. Гэр бүлийн бизнес байдлаар тэр ч авчих. Гэр бүлийн ч байхтай одоо миний одоо өөрийн л одоо өөрх асуудлыг шийдэж байгаа хэлбэр хэмээн да. А би зөвөр энэ улс төрд явах гэж өгдөө. Улс төрд явах бол өөрөө а хууль засварт мөнгө өсгөх хүнцэнтэй байх хэрэгтэй. Одоо хуулиар нь жанд манд байгаа шүү дээ. Сонгуульд нэрдэвчлэхэд а чи тэр хэмжээний мөнгө өсгөх юу гэдэндээ одоо нэг үнцэнтэй улс төрж байх хэрэгтэй. Тэрс өөрөө том компанитай, өөрөө айгуур та том групптэй тэгвүүтээ улс төрд орж ирээд сайд болгоод орны төлөө шодрохс байхгүй. Яг тэр дандаа төрөө ирэх мэдл Улс төрийн эрх мэдэл дээрс нь өөрхөн компанийн ашиг сонирхол орж ирдэг. Ингээд өөртөө ижил төрлийн бизнесуудыг нухчин дарддаг, бизнесийн хаадаг, боломж нь хаадаг юм уу яваад сэтгэл хөдлөлийн төрчил үнэн шүү дээ. Ер нь дээр энэ хөшин тустай байх хэрэгтэй. Энэ бол ийм зарчимтай байдаг. Зарим хүмүүс ч ашиг сонирхлын төрчил үүсгээд ингээд компаниа ивент итгээд явчихдаг. А та танд бол одоо харьцангуй тийм асуудал байхгүй юм байна. Тийм компани байхгүй. Ер нь шүү дээ тийм. Бид нар бас энэ заримдаа бизнесүүд бас өрөвддөг. Улс төрч нар нэрэл дээрлэхэд дарамтлал янз бүрээр айлгаж чигэл ингээд дээрм хийгээд байгаа юм чи нөгөөдөлд сүлдээ ингээд дээрм хийлэх чахаар өөрсдөө улс төр дор гэж бодож байгаа зарим нь байжлах шүү дээ. Одоо энэ төр энэ бизнес ихэн дээр шүү дээ ирээн дээр шүү дээ дарамтыг бодтоо балуулах шүү дээ. Чил татрын бурал. Одоо гэл малчтад мөнгө өгье. Ахмуудын тэтгэврийг одоо бидэнд сонгуулиас нэми тэтгэвэр зэргийн нэми төрийн албаагч гэж ялангуудаа тэдний салин нэми гэхийнхэн оронд. Оронд бүхэнд хүртэмжтэй зүйл үе. Бүх татрын л буурал гэж байхгүй. Энэ өөр хамгийн шудраг хөнгөлөлт байхгүй. Хамгийн шудраг дэмжлэг байхгүй юу? Аа. Бүлгэлэхгүй, ангилахгүй, нутгсаар нь ялахгүй, намаар нь ялахгүй, тийм үү? Нас үсээр нь ялахгүй байхгүй. Тэгвэл устдарт орохын тулд
тодорхой хэмжээгээр өөрөө санхүүгийн чадвартай байх хэрэгтэй гэж хардаг. Наад захын л одоо нэр дэвшгэд хамгийн багадаа 1 тэрбум 300 сая төгрөг гаргаж ухуулагчдад цалинжуулах ийм чадлтай хүн нэр дэвших хэрэгтэй, ус төрт орох боломжтой л болох гэдэг шүү. Тэгэхээр тийм тийм. Мөнгөний босоо байгаад байна да. Гэхдээ би бол одоо тэний эсэргүүцэд одоо ингэ байхгүй. Яг мөнгө босгодог ус төр шиг байх хэрэгтэй. Үн. Тийм. Тэгэхээр бол энэ компани халаас нь. Тийм, халаас нь. Гэхдээ мөнгө босгодогтой хуйлаа заасан шүү. Аж ахуй нь 30 сая, иргэн 10 сая. Одоо шинэ сонгууль үйлээ. Аа. Энэ зарчмаар бол мөнгө босгох хэрэгтэй. 1. За. А мэдээж үн цэнэг хүн дээр мөнгө босгохгүй тийм үү? 2. Аа. 90 цааш та энэ улс төрийн намууд орж байгаа мөнгөний схемийг бид нар ил татуулах хэрэгтэй, шилэн болох хэрэгтэй. Ямар нэгэн хэмжээнд ингээд том аж ахуй нүүж компаниудаас ч юм хэн нэгэн бизнес хамааралтай байдаг юм ийм Монголын төр хамааралтай байдаг юм айлхах багсах хэрэгтэй гэж хэвгүй. А гэхдээ зөрүүд бизнес хийхнийгээ бодтой дэмждэг юмтай болохгүй л улс төрчнөр нэгэд эрх мэдлээгээд бизнес хийхнийгээ дээрлэхдээ дарамтлагдаг ийм болчих юм бол бас тэдний буруу шүүх хүнчгээд хоолод нэг хутгтуулаад балзуурдаад тахар шин амиа аврахын тулд ямар нэгэн зүйл хийн штэ тэр дандаа буруу мөдөлгдөг хүмүүс юм ер нь. Гэтэ танаа арчилсан нам өнгөрсөн парламентын хугацаанд ер нь эрхвэш намын охин нам шиг л ажиллалаа штэ. Олигтоос сөрөг хүчин байж чадсангүй штэ. Тэгээ танаа одоо сөрөг хүчний ажлыг баг хэвлэлийн хийснийхэ төлөө өнөөдөр хилмэгдэл явж ш. Захав бас бид нарт алтаа оноо байгаа бах үн. Гэтэ бас шалтгаант. За. Юу л ингэж шаардт. Өнгөрсөн 70 жил. Аа. Та одоо 80 жил ч болж байна. Гэт нэг том улс одоо бүр нь ойлгочих бах. Аа. Түүхэн талаас харах юм бол Чингисийн ингээд удам гүсэн ханд одоо дээрлүүлж ясна хариуг нь авъя гэж бодсон юм шиг боломж нь гараад. Ер нь ингээд монголчуудаас энэ Чингисийн ухаанаас дөрвөл тэрний төлөөс нь бид нар 32 мянган цэхэтнүүд, мэрэгд, эрдэмтэд лам юу дий. Тэгээ тааж нэг бүгдийг хэлмэгдүүлсэн байхгүй алдсан байхгүй. Тийм 37 оны эхэнд аа тэрийг тухайн улс төрийн нам Монгол Ард Түмэн одооны Монгол Ард Түмэн нам дангаараа сүрж шатаг байхгүй. Өөрөлд гадны тэр сэлэмний юмнес үндэснээ хамгаалж дийлэг байхгүй. Хүчин өгсөн байхгүй. Тийм. Анх Монгол Ард Түмэн намыг үүсгэн байгаа хүмүүс чинь гэгээл хүмүүс байсан. Солийн данзан, бодоо, төгсмийн бодоо. Ерөөсө коммунистуд байгаа байхгүй. Гэхдээ тэр хүмүүс игээ зайлсан байх бодгоор. Тэгсэн. Тэгэд би хэлэхэд байна. Нэгэ тэр намайг тоглоомын нам болгоод дотор нь хилмэгдүүлтийг явуулсан гэж би хувьдаа боддог. Тэгтээ 90 онд арчсан юмс гараад арчсан нам гарч ирэхгүй юу? Арчсан нам гарч ирснээр яасан гэхээр Чингисийн Монгол бол Хятадын Монгол биш, Оросын Монгол биш. Өөрөнгө гэсэн би даасан бодлоготой байна. Бид нар Японтай харилцахад та нарыг залахгүй. Бид нар Америктэй харилцсан. Бид нар дэлхийд тэмүүл болмоор байна гэж ярьсан байхгүй юу? Ингээд Монголсын гадаад бодлого төрөл том өөрчлөлт гарсан. Тэр нэг харсан чинь нөгөө нэг өөрөх нь халааснаар байх хэвээр монголч ингээд баг шал өөр болоод явчихгүй. Тэр дунд нь арчсан нам үр гүсгэдэж байгаас арчсан намын дотор нь орж хагалах гэсэн тий дахиад нэг хүчгүүдүүл гэсэн би бодлого явсан гэж хардаг байхгүй. Тэрний хүчээр эрх хөрөгч намын нөлөө биш бүр гаднаас нөлөөлсөн гэж тайлбар. Том зургаараа тэйж харж байгаа. Ер нь юм байхгүй. Монгол Ардын нам арчсан нам хоёрын ингээд халаасанд байлгах гэдэг бол үнэхээр ингээд Монголын төрийг халаасанд байлгасан тайлхах байхгүй том гүрнүүд явд. Том гүрнүүд биднэрт түүхэн талаасаач яг одоо ч гэсэн би яг тэр үндэсний хэлбэрийн зүйлд ажиллаж байгаа учраас мэдчихэв. За биднэрт бодлогын сонголтыг өгдөг юм аа. Бодлогын сонголтыг өгдөг юм. Тандаа тулгалтын өгдөггүй. Та нар инг та нар эрчим хүчний шин их үүсэр барьж яа гэх манайхаас тогоо авалтаа гэж хэлдэг. Гэхдээ тэрнээр дарамтлаг. За та нар бензин их үүсэр шинээр авчих яах гэдэг юм. Манайхаас авалтаа гэж тэрүүгээр эргэж шантажтдаг. Эсвэл маш олон зүйл дээр дандаа тулгалтыг өгдөг. Ингэлдэг та нар гэж. За а энэ бол нөгөө үнэхээр бол нэр тоглоом биш. А энийг давхын тулд энийг шингээхин тулд нэг нам дангаараа байж дийлдэг юм аа. Яг тэр том гүрэнч орж ирээд бидэнд тулгалт хийд. Та нар олон судалтай, жаратын судалтай, 70 судалтай. Та нар шийдэх хэрэг нь өөрт. Чи хийлдэг гэж хэлдэг. Тэрс биш. Ийм юм хөлбөр юм. Чи нэгэр нь хийж хэлдэг юм аа. Энэ хүн мэдхгүй. Тэр энэ юмнаас гарахын тулд Монголын төрт чи ингээд олон намууд ядахтай хоёр том нам байж ийж ийм ингээд янз бүрийн шахалтыг чинь гэж арай нэг баг шиг ингээд даун тууж Монголыг их шиг авч өгдөг болохоос биш. Нэг нам дангаараа байх болс. Тэнгэрс би арчсан нам Монгол зайшгүй чухал гэдэг нь энтэй холбоотой. Тэрс арчсан нам дараа хин байх гэдэг гол биш шүү. Арчсан нам ярихын ч их ярихын ч гол ш. Өмнөөр арчсан намаас их хөрөлт нэр дэвшээд болох болохгүй ш. Дараагийн асуулт энэ жижиг гэсэн тоххой. А ер нь ингээд Монголд парламент судалтаа олон том олон намууд байгаад хамгийн багтаа хоёр том нам байж ийж энэ асуудлыг шингээж өгдөг ухаан Монгол ухаан байхгүй болдгоо юм аа.
Одоо ер нь сая үндсүүлийн өөрчлөлт бол Монгол улсын үндэсний аюулгүй байдал засаглалын тогтолцоог авч үлдэхийн тулд одоо парламентыг 126 гишүүнтэй болоод сонгуулийн одоо тогтолцоог холбог болгох нь өөрөө Монгол улсын одоо алсын эрх ашигт одоо нийцнэ гэсэн юм тайлбар сонсогдчихсан. Окей, би энэ тал юм. Би үсэний дэмжиж ажиллаж байсан. Аа. Харин цомхон төргөд чи явж байгаа засгийн асуух. Өнөөдөр шиг Монгол улсад 22 сайд байх хэрэгтэй юу? Аа. Ямар ч хэрэггүй. 22 сайдэр яах? Одоо ингэ төвчрлийн сайд гэдэг ярьж байгаа. За одоо би хүн ярихгүй тодорхой. Тэр хүнийхэн буруу ш. Тэр альбомшлыг бий болгох нь буруу ш гэж аахгүй. Тэгээ төвчрлийн сайд юу гэдэг? Тэр чинь нэг юм ажил хийсэн дүрсэх гэсэн ч гэдэг. Яг юу гэдэг ихэр хөөх юм дэх сондгоогоор явуулах тухай ярих юм. Улаанбаатар хотын төвчрлийн сайд тэдэн автобус удахгүй нааша хэлээр орж ирэх гэж байгаа тухай ярих юм. Энд чинь ингэ Монгол төрийн зангар гэж юм байна да. Монгол төрийн сайдын зангар. Тэр чинь жижиглээд байгааз. Яг энэ хотын нэгэн туслах менежерийнх ажлыг л төрийн сайд нэртэй хүн яриад байгаа чинь ямар зохистой юм. Энд чинь ингээд Монголын төрийг жижиглээд байна. Дээрс нь 22 сайд илүүцэн данхар байна. Үр шиг үдсэн байна. Олимпийн сайд дээр яах юм? Батард наавар хувийнхаа муу хүн биш үуч болно. Гэхдээ ерөнхий сайд нутаг нэгэн гүтээ тэрэн зориулж олимпийн сайдын суудлыг өгдөн ямар ч үстэй. Олимпийн сайдтай болохоор Монгол бас яад энэ дэлхийд олимпиад олон медаль аваад нэр алдраа дуусгах юм. Тэгвэл энэ дэлхийн бүх хөсөч олимпиас медальд гавьяад дуусгахын тулд одоо гээд олимпийн яамтай байж танаад байна. Ямар хэрэгтэй энэ зүйл байтгүй л хөх. За би түрүүний асуултаа хариулт авах гээд байна. За. Юунес нь би болтой авчаа. Санаа арчилсан нам одоо хүчтэй сөрөг хүчин байж чадаагүй энэ одоо энэ нөхөөсөнд одоо хэвлэлийн ажилч хилмигдсэн асуудал дээр та тайлбар. Тэр бол би үнэхээр ингээд бас маш олон хэвлэлийнхэн бол бас сөрөгчний ажлыг хийсэн. Би тэр нь уухгүй. Манай намаас энэ дээр бол өөргөөс ангалтай сөрөгсний үүргээ гүйцэтгэж чадаагүйгээс болоод одоо янз бүрийн шилтгаанаа шүү. Олон шилтгаан байгаа. Болоод тийм зүйл болсон. Гэтэ би дахиад нэг юм хэлье. Эндээс нэг юм ажилсан бол энэ сая ингээд 8 жил үл явцаас. Сөрөгч ингээд байхгүй болоод тэр ямар болох гэдэг анзаарсан уу? Монгол улс яванд хоёр хон хуваагдах гэдэг тахгүй. Ирэх хэрэгч ба бусад гэж. Ирэх хөрөгч ба бусад гэж. За. Ирэх хөрөгч намайг дагсан хүмүүсийн бизнес нь сэтгэлдэг. Ирэх хөрөгч намайг дагсан хүмүүс ажил амьдралтай байдаг. Тэр хэсэг нэг ялгардаг. А бусад гэдэг. Энд чинь өөрөө яванда Монголын нийгмийг ингээд хоёр том хоорондоо эвлэршгүй тэмцэлдэх юм руу түлхээд байгаа хгүй. Ирэх хөрөгч ба бусад гэдэг чинь. А тэр хөрс суурин дээр л нэг өнгөт хувьсгал хийх суурин тавигддаг. А тэрийг ёстой гадна тоотныхаа ингээд нэг одоо ингээд бэлэн болох үед гаднаас нь үлээдэг. Нэг намын дарангуул л тогтох магадлал. Тэр нь өөрөө нэг намын дарангуулруудыг нэг өдөр тэр чин дарангуулруудыг энэ парламентын арсан тогтцоо бүхэлд нь юу сахинт хийсгэж орхидог байхгүй юу? Ер нь өөрөө. Тийм ч зэрэг. Тийм учраас парламентын арчлыг бэхжүүлэхин тулд холимог тогтолцоо 116 гишүүн гэж оруулсан. Яг үнэ. А тэгээд би ингээд эрх барьсан намынхан ч бас өрөөлмөр. Манай нам эрх барьцууч гэсэн би энэ зарчмыг ярьсаар л бохол. Яг тэгэхээр сонгуулаас сонгуульд нэг нэг ингээд нухчин дарах ялах юм бити нэгдүүл тавьгаад байхгүй юу? Энэ л жижиг асуудал. А том гүрнүүдийн шахалтанд байгаа Монгол улс өөр ингээд зүв ингээд оршин тогтноо цаашаа явахын тулд бид нэр парламентд ямар хүчин нээлцээд байгаа ямар бодлого байх вэ? Хаана хин хаашаа ухрах вэ? Хаашаа хэнийг урагшаа гаргах вэ? Энэ юм бид нэр зүв тооц. Энэ чинь л Монгол төрийн бодлого байх хэвээр. Тэр айл намын хэн баг намаагүй. Тэгвэл сонгуульд болгонд ялтаа бодоод би ингээд их хуралт нэг 5 удаа сонгогдсон тэрүүгээр нэг намтраа бичээл гайхуулах гэж байгаа л уучлаарай. Энэ бол Монголын төрийн бодлого байж таарахгүй байхгүй. Тэр ингээд хаа ханаад ч одоо жоохон бодлоготой байвал баймаар санагдаад байгаа. Энийг үлхэ зүгээр. Тэгэхээр энэ намын дэд даргын хувьд ер нь намаа нам шиг болох тал дээр ер нь хэр ихтэй вэ? За тэгээд гайхах уу. Би энэ 24-ны сонгуулийг бол айгүй хариуцлага сонгол. Ямар ч манай нам ингээд нэг юм хар пиар хүн болж Монгол Монголоо тэгээд ч юм гадаг Монгол Монгол руу хар будаг цуцдаг юмас ч одоо жоохон зайлсхий гэж бодож байна. Бодлого яриад байгаа. Яг чил танаа нам чин дотроо тэгэл фракцлаад л одоо зөрчилдөхийн тэгэл эсвэл одоо хууя мооя гэдэл ингээл зөрчилдөхийн ерөөсөө. Яг чи дотроо уучраа болов тоо. Үгүй бид нар дотроо уучраа болцсон. Тийм хагаралтай юм байхгүй. А зүгээр яг ингээд энэ зориу санаатай нэ дотроо хагаралтай байгаа шиг энэ хар будагдцаад байгаа хгүй юу. Тэгэхээр би ингээд эрх хүчнэр шилээд та нар эрх мэлтэй жолно, бяртой жолно, хүчтэй жолно. Гэтэ ингээд та нар одоохондоо бид нар л хар будагдцаад арс намыг дараад байгаа юм шиг болооч. Монголоо явж байгаа алаад байгаа хэрэг шүү. Арс намд биш. Би саяны шилтгаануудыг хэлсэн шүү. Тэр одоо ингэ жоохон гэдэг юм төрийн гэдэг талаас юм бодчихлохгүй юм сайд хүмүүс шүү. Тэр ардын намар тавигдсан байж болно. Монгол төрийн ерөнхий сайд нар шүү. Монгол төрийн бодлогыг авч явж байгаа хүмүүс шүү. Тэр жоохон алсын харамаатай томор нэмийг бодохгүй бол энэ чинь төвхтэй байхгүй. Одоо энэ өнгөрсөн хугацаанд бол парламентаар одоо эрүүгийн хууль, зөрчлийн хууль гэдэг олон хуулийн нэмэлт өөрчлөлтүүд орлоо. Энэ ер нь одоо зөв тал руугаа явж байна уу юу гэж харж байна? Бод яг
сайн муу юм байгаа. Нөгөө ямар ч юм ч нэ хоёр талтай тий. Олон сайн тал байгаа, муу тал ч байгаа. Тэгээ ер нь юм билээ дээ. Аливаа ажил хийхцүүд юм аа. Ингээд хуулийн цэцл бичдэг үн цагаат хараа цөөхөн. Шүмжлэх болно байдаг. Цаасан дээр сайн хуулийг бичих нэг хэрэг. А тэр хуулийг бодит байдлаар ингээд амьдралд хэрэгжүүлээд явах гэдэг бас аюу бэрхшээлтэй тулгардаг юм бэл. Маш олон хуулиуд ингээд сайн хууль батгдсан нэ. Хэрэгжлийн хавцад ингээд үнгүүдээд хэрэгжлийн хавц гажуудах тохиолдол байдаг юм өөр үүсээ. Тийм ч бас ингээд олон талаас нь би бид нар бодох хэрэгтэй. Одоо энэ ингээд хуулийн цэцэл гэж юм бодохтой гэж харж байгаа бол сайн хуулиудаа доктор төмөрдвөл хинээ үед батлагдсан хамаагүй бид нар хэрэгжүүлдэг байх хэрэгтэй тийм үү? Жишээлбэл шилэн даасан байдаг ч гэдэг юм. Энийх хүмүүсээр нэг шиг юм зарчимтай хандж ажиллана гэж явах хэрэгтэй. Уг нь ингээд түүхлээс Монголын төрч үн зангарахтай, том санах ойтой, намдар түүхтэй, цадигтай шал өөр төр шүү дээ. Бид нар ямар нэг юм 200-300 жилийн настай жижигхэн төр биш байхгүй Монголын төрч хэдэн мянгаар хэмжигдэх түүхтэй, цадигтай, хуулийн цэгэл гэж юм дэлхийд тогтоож өгсөн. Олон юмар ингээд монголчууд сайн нэг үлдэрлэж бий болгосон тийм л үндэстний бид нар үрс ажид. Тэгээд жоохон хаяа ингээд нэг жоохон түүхээр дандаа өнгөрсөн хэрэгтэй харагдчихгүй. Тэнд байгаа ингээд сайн зүйл тэр ухаан, монгол ухаан гэдэг чинь явж бидний тэр өвөгдөсөн холч харагдсан бидний цаашаа ингээд харж явах томгээд алсын орон зай лууж мөн штэ. Сая парламентод одоо хөрөнгө оруулалтын тухай хууль орж ирээд нэлээд маргаан дагуулсан. Засгийн газар доторч сайдар нь хоорондоо нэлээд томхон зөрчилдсөн тийм үү. Тэгэхээр энэ хуулиар тэр газрыг гадныханд одоо 100 жилээр одоо эзэмшүүлэх, ашиглуулах асуудал залт орж ирээд хүчингү боллоо л доо. Тэгэхээр дахиад орж ирэхгүй гэсэн баталгаа байхгүй тийм үү? Ээ тий би нэг нэгдүгээр тийм засгийн газраас орж ирсэн мэт тий сайд нь. Одоо тэр засгийн газар маань хамтраа ярьд юм уу? Инээ нэг хүмүүс уугаастай тэгээд эхнээсээ ингээд тэр хууль мөл оруулахаас өмнө ингээд тэр парламент болон бүлэн мүлэг дээр ярьд юм уу? Ингээд жоо одоо ингээд юм хариуцлага ханддаг байчихгүй. Эсвэл ингээд санаатаа одоо ингээд юм оруулж ирээд нийгмийн анхааралд орлоод аль аль нь ингээд зөөр нэг юм одоо өөрийгөө таниулах сонгуулийн наа өөрийгөө ингээд тодруулах ажил хийх гэдэг нь үү? Би үл тийш шаардаа. Одоо ингээд энэ сонгуул зориулж улс төр хийж нэг нь ингэж өөрийгөө тодруулдаг нэг нь зориу санаатай шөөмжлүүлдэг тэний хуйлаа буцааж мацаагаад буцаас нэг нь бас нэг од болж молол ийм юм болио чи Монголын төр шүү дээ. Одоо ингэж тийм биз дээ. Ямар манаа нам энэ хуйлыг өргөн барьсан бол окей эрх хүчний зөв. Ийм арслан нам өргөн барьсан чинь энэ буцаалаа барьлаа. Энэ эрх хүчний намын засгийн газар өөрөө өргөн барьчаад тэгсэрнэ тэр намынх нь одоо бүлгийн дарга их хурлын дарга маргаан энэ болохгүй болохгүй нэ буцаалаа чи ингэж чи дотроо ярьдаг хэсгийн байгаа үст ингээд бүлэг дотроо ярьдаг нэг зарчимтай бай нэг бодлого гаргаарэ тэрийг арт өмнөг тайлбарлын мэлбэр гэж. Энэ хуулийн арт магадгүй гадны гүрний эрх ашиг байсан байх юм уусгүй байгаа хөө би харин тэгэл хэлээ ч тэгээд засгийн газар дотроога сайд нартаа ихлээд ерөөхэй сайд та хариуцлага ярилцаа тэр л улсаа хөдөлгөх жоо хууль оруулж байгаа юмстай хариуцгаар тэр нүүрстэй холбогдсон сайд нартаа хариуцлагаар эхлээ тэндээсээ л эхлэлт ингээд хамардор байгаанаасаа шудрагсаал эхлэечтэй тэгээд тийм үстэй ер нь би тийм л юм. Одоогийн парламент бол ер нь бас нэлээд олон олонний анхаарал татсан тулгунтсан асуудлаар нээлттэй сонсгол хийгээд ирлээ л дээ. Тэгэхээр энэ нээлттэй сонсгол ер нь хэр зэрэг үр дүнгөө өгөх үү? Энэ сонсголын дагуу одоо авч байгаа арга хэмжээг юу гэж харж байна? Нээлттэй сонсгол үү чи их хурлаар хэн батлуулсан мэдгүй юу? Мэдхгүй. Тэр муу хэлээд байгаа илбэгдэрж ирхүүлчих чинь байхад би зөвлөхт нөхөд батлуулсан 2015 онд. Тэг лүү. Энэ хууль тэг лүү. Энэ чинь үндсэн хуулийн өөрчлөлтийн дараагаар л олж ирсэн хууль биш үү? 15 онд батлуулсан. Би ерөөс хутлаа ярих. Нийтийн сонсголын хууль гэж нэрлэдэг юм яа гэдэг юм бэ? Нийтийн сонсголын хууль нэртэй. Аа, нийтийн сонсгол хууль. За тий. 15 онд би батлуулсан өөрөө зөвлөх багт. Оо за. Таны та автор нь энэ Монгол улсад хэрэгтэй гэдэг ерөнхийдөө илбэгдэрж багта би зөвлөх нь багта оруулсан. Монголд хэрэгтэй гэж хэлээд тийм. Энэ үнэхээр хэрэгтэй үл. Гэхдээ энэ хуулийг анхны зорилгоос нь буруу ашигладаг. Энэ ямар зорилготой юм бэ? Парламент дотор олон хэрэгтэй дээр засгийн газар байгуулдаг тийм үү? Тэнд бол ингээд сайд дарга, төрийн нарийнчин дарга бүхэн альбом шалтууд байждаг. Гэхдээ эднэрт нэг юм хяналт тавьдаг юм бай парламент дээр сөрөгч. Тэгээ сөрөгчийн дуурт нэг юм эрх мэдлэг энэ нийтийн сонсголт хийлгэх эрх гэж өгсөн бохгүй юу? Тэсн сүулдэ эн чигэд үндсэн концепцээс ингээд гажаад олонх дотроо нэг нэ намдаг эсвэл ингээд зарим нэгэн санаатай нуудаг, зарим нь ил болгодог юм хэрэгсэл. Уурнууд ингээд сөрөгчний санаачлагаар яваад тэгээ хэвэл мэдээллийг, талуудыг, иргэдийг тэр альбом шалтнуудын бүгдийг авчирж байгаа нээлттэй сонсгол тэгээд бод түүнийг тодорхойлдог. Тэрэн дээрээ суурлаад парламент өөрөө эрүүл зөв шийдвэр гаргадаг л юм л зоригтой хуйлахгүй. Тэгээд яагаад одоо 5-6 жил тагчиг байжгаад өнгөрсөн жилээс л одоо энэ сонсгол чинь явж эхэлсэн. Харин тэгээд би харин хэлэх гэдэг байхгүй. Энэ хүмүүс энэ хуйлыг ядаж, энэ хүмүүстээ тийм төгс төдөр биш. Би ингээд хэлцүүлэх явцдаа маш олон зүйлүүдийн сайн зүйлүүд нь асуусан бохгүй юу? За. Энэ хуулиудыг 8 жилд яагаад улам чамбайруулах, сайжруулах нэмэлт өөрчлөлт хийгээгүй юм бэ? Ажиллая гэж чи. За. Энэ хуулийг ингээд 8 жилийн турш ашиглах байсан. Илт од байдлын юм даа.
Тэгээд сонголт өгөхөр ашигладаг. Ингээд тийм ч би энэ хүлийг үүгээр цаашдаа ч хамгаална. Яг тэр би энэ зөв хүмс гэж бодохгүй. Энэ Монголын арчилт хэрэгтэй. А гэхдээ энэ хүлийг юм буруу зориулгаар бас битээ ашиглуулахгүй юм байна. Зөв юм аа ажил. Төрлөөр парламент дэх цөөх нь одоо ардслан ялла гэхэд ардын нам цөөхөлөгд бас энийг ашигладаг боломжийн л өг гэж байгаа. Хэн хамаагүй. Тийм зөв тохиолцоо шил ажилтдаг байх хэрэгтэй шүү дээ. Тэгээд нийтийн сонсголын хэлчин бол тийм өчтэй шүү. Тэр үндсэн үйлдэл ямар ч хамаагүй. Үндсэн нэмэгтэй тийм. За за за. Тэгэхээр та ч удаан бүл хэдүүлээ үлээ. Өөчтэй дөрөв хүүхдтэй шүү дээ. Дөрөв хүүхдтэй. Өө алдарт аа. Тэгээд хүүхдүүдтэй одоо цаг зав гаргаж чадж гэн одоо устэр гэл нам гэл яваад байна уу? Сонгуул гэл. Гүй тэгээд бас магадгүй сангалттай хэмжээнд чадахгүй ч магадгүй зарим л хэрэгтэй. Ямар ч нэг юм чадлын хэрээр сайн байл гэж бодоё. Тэр нь бол ингээд нөгөө үргэлж хамт байх гэсэн илүүтэй. Тэр хүүхдүүдэд нэг зөв хандлагын өсдөг чихгүй. Одоо тэр тэр орчин үеийн мэдлэг надтай нөгөө ордын хүүхдүүд бүгд авчих юм шиг үл. За. Ирээдүйд гарчих асуудлыг өөртөө шийдээд явчих. Яа тэр би мөнхийн хажууд нь байхгүй гэсэн чинь. За. Гэхдээ нэг юм аав хүн ухаан гэж байдаг чинь охиндоо хүүдээ үлдээд нэг юм ингээд нэг амнаас ам дамжиж үлдээд нэг чинь нэг ийм л зарчмаар амьдраар ийм л хандлагатай байгаараа. Одоо шил бусдын чамд хүрсэн тусыг чийзэж битгий мартаарэ. Өөрөөхөө бусд хүрсэн тусыг март бичээ заавал хариу нэх гэдэг ч гэдэг юм тий. Айлхаар ингээд юмд нэг оо зүү хандлагаар хараа. Сэтгэлчин зүв байвал бодолчин зүв байна. Бодолчин зүв бол үйл хэрэгчин зүв байдаг ч гэдэг юм ингээд. Тэгээ бас чи шүмжил муу хэлүүлц сур, тэрийг даад сур, үг даад сур ч гэдэг ингээд хандлагын л өгөө шүүд. Одоо бусд юм би ямар чадахгүй штэ. Тэр нэ чадах юм аа. Одоо том нь гэдгээр ингэв. Одоо чи 11 эрэх амар бодож бодож чинь юу одоо чи 11 юм чи дээ аа жоохон харилцахгүй байх нүгөө юм охин тийг үе яхаа тэгээд тий одоо тэгээд доошоо хэд эдгээр ингэ өө тэгээд 8 5 3 гэх та нэг шалгалтанд орж байгаа өөртөө ихтгэлгүй байдсан шиг хариулаад байгаа гэе аа бас бодохгүй байсан чи бас мэдлэх гэдэг шүү дээ дараа нь тэгээд очиж загнуулах хэрэг гарах нь яхаа би ингэдэг юм ихгүй хүүхдээ ингэдэг юм анги сургуулийг асуухаас одоо баг нь бол 3 дугаар ингэ 3 дугаар ээ за хүүхдүүд тэнь улсын сургуульд явдаг уу хувийн сургуульд явдаг уу оо хувийн сургуульд хувийн сургуульд тий гэр ойрхно эсвэл одоо сургуулийн чанарыг харж байна уу яхаа ойрхо ойрх тэгээд анх ор сургуульд байж байгаа зарим нэг нь монгол сургууль руу орсон тий яг л би 11 дугаар анги гэхэрч одоо мэрэгжил сонгох тэр асуудлаа ядаж бодох цаг ирсэн байна. Та тэгэхээр охинтойгоос зөвлөж байгаа үсттэй тий. Одоо ер нь миний охин ямар чиглэлийн мэрэгжлийн хүн болмоор байна гэд тэр дээр нь яаж дэмжихгүй байх юм би ч тий саналаа хэлсэн шүү дээ. Тэгээд хөөх юм гэдэг үүг би ч саналаа чинь би нөгөө тулгах дурвах яа тэгээд аавын талаас ээжийн талд манад ингээд эмч багш инженер олон байсан болооч нэг ч хөлж байгаагүй байхгүй юу? Аа за. А би анхны хөлж болсон байхгүй. За. Гэхдээ би өөрөө сонголт төрөвсөн байхгүй. Тэгээд би нөгөө ингээд тулгалт гэхээсээ дээд ингээд яг санаа нөө зөвлөн болохоос ингээд бүгдийг заах гэдэг бол хэрэггүй байхгүй. А гэхдээ төрөний нөгөө яриад байгаа нөгөө юм нөгөө монгол хүн болохын хавьд ядаж охиныхоо сонирхлыг үл хэлэх гэдэг байгаад юм хамтлаг ба шүү дээ. Тэрнээр нь бол би ингээд хэлэх юм а хэлнэ. Хаяа зөөлнөр хэлнэ. Хаяа яжилч хэлнэ. Тийм үү? Хаяа хатуу хэлнэ. Хаяа гарцаараа хэлнэ. Ингээд өөрөө ч гэсэн ингээд ингээл таны авчин бас Монгол далдртай бас янз бүр байлаар нэг аавын ухаан гэж юм байдаг шүү дээ. Янз бүрийн аргаар ингээд хүн хүүхдтэйгээ юм хандлагын үүдээ. Яг тэр үедээ ингээд манай авчин гэдэг би тэр үедээ ингээд хүн ингээд мэдтгүй юм билээ. Яг тухайн үедээ. Гэхдээ бидний ингээд зүрхний мухар тэр зүр орж л идэхгүй байсан. Тэгэлд ингээд тэр чинь ингээд буужид байхгүй. Ингээд хүн болохын хувьд чи ямар зарчимтай амьдрахыг л ингээд хэлж ярь сургадаг ус. Гэхдээ ингээд хатуу манай ээж хэлдэг байсан. За. Буруу өрхөлсөн хүүхэд тухайн үеэн хатуу гэж гээл те. Нөгөө хин хэр алга бол үнгийн шир алга гэж тэ нөгөө нарны өвчөнд хармаг гэж чир нь хинний өвчөнд хүн болчоод ингээд байгаа чинь ингээд хилдэвс. Гэтэ энэ бүхэн чинь ингээд минийгээд санахой дотор ороод байсан. За. Хүний хөгжил гэдэг бол дандаа ингээд ном сонь уншсандаа биш, ирүүлсэндээ биш. Бас хүнтэй харилцах харилцаанд байдаг. Хүний хөгжил гэдэг. Тэр хүнтэй хүнсээр харилцах гэдэг нь хамгийн чухал зүйл. Хоёрдоот ингээд жоох ингээд нөгөө даруухан баг. Би эндээ харахад бол гэх тийм ааш муутай, ууртай ч юм шиг, догшин ширүүлж юм шиг хаяа харагдсан юм шиг л хүмүүс намайг тийм шөмжлөв. Яаж миний хүмүүс хүмүүс чинь жоохон тийм стилээ ч юм мэдэхгүй. Гэхдээ сэтгэл дотроо би өөр зүйл юм багс гэж боддог. Ер нь бол миний байдаг зэрчим. Нөгөө хална гадна хайрын дотор ч гэдэг. Хин нэг үнгө чи ингээд сайн явж болно. Гэхдээ хувийн эршгүүдээс харахаас гээд өөрөх амьдралыг угаасаа аваад явж байгаа мундаг. А гэхдээ өөрөх төрөө нэмээд бусдад тусрах явж байгаа бол бүр илүү мундаг гэж боддог байхгүй бүр илүү сайн гэж үздэг байхгүй а улс төрд явсан бол дахиад монгол төр ирэх мэдлийг хэн нэгэн
өөрийнхөө хувийн өшөөнцөнд авах хэрэгсэл болгож яагаад болохгүй ч боддог. Яагаад ч болохгүй. Энэ төвөл үйл 80-аа доротно. Монголын төр бол цаанаас бас нэг юм бас нэг тийм нэг сүнстэй, шүншигтэй төр шүү тийм. Ингээд юм буруу хүн бол нэг хэсэг хугацаанд явж байгаа л тэр гэдэг 80-аа ингээд ундаг. Жижигхан бодол тэгээд явах юм бол болохгүй. Ялан лээ өхмөр өрхөөрээ. Аа биш шүтлэгтэй шүтлэгтэй. Нугаад дах өрхнө шин дэлэн шүтлэгтэй. Өгөө зөө. Тана удамд ер нь тийм лам ам байгаа хэвлэн үзчихсэн. Бухны шин чигээд бас нэг хоосон яадаг штэ. За. Учиршилтгааны үүднээс юмд хандаж үздэг. Хоосон бити даг гэж үздэг. Бити мухурсгаар юмд ханд. Бурхан бүх шилцэн чи шин шууд гэж хэлээг байхгүй юу? Чи өөрөө ерөөс орлох нь тунга. Гэтэ энийг заавал би олон нийтэд нэг ярьж байгаа юм. Ярих дурггүй. Яг тэр Эхлээ энийг ийм блэ. Бидний ингээд нэг алтаа. Айгу хурдан яач дүгэндэ. Ер нь хүнийг. Гэт тийм л байлгүй ш дүгэндэг. Яг харалттай ч болно. Гэтэ ингээд яаран бити дүгнэлт хийчихгүй. Хүний сэний сэтгэл дотор орж үзээгүй жиж. Айл хэд хөөхтэй. Ер нь аав ээж нь нөлөө нэлээн байсан байх гэд тэр хүн хэлчлээ. Ер нь харцсангу бас баг ирхэлсэн юм а да та тий. Айлын том би чи өөнийг ирхэлсэн ш тий. Аав та бол. Би чи айлын том тий. Тэгээ нэгэн загнуулдаг байсан гэж. Өнөрөөсөө илүү ихэлсэн. Уу яг хуу загнуулхад манай ээж бол их загнадаг байсан уу. Хатуу хэлдэгс. Аа бод ер нь маш их баг загнасан да. Ер нь баг нэг загнадаг байсан. За. Тийм. Тэгээ яг тэргээ тэнцэрчдэг байсан шүү. Тийм баг тий. Та дүүнэр гэрээ ажил мэл хийхэд баг дүүнэр ер нь яг хуу дөрөв дүүтэй байсан. Тэгээд хоёр нааг ойт махад бурхан болоод одоо л хоёр нь байх. Хоёр нааг бурхан болсон. Цаг бусаар. Тэгтэр нь тэнэл хэсгүүдэд хөөхтэйсэн юм шиг юм уу өвч юм байсан. Этгэлээр бол бас янз бүрэл юм баг. Тэгээд зуур даарлах юм уу та тий. Тэгээд нэг хүний амьдрал живэлтэй. Хүний амьдралтай баталгаатай биш. Тий. Тэр байх хугацаанд бид нар зүв байх гэдэг чинь айгүй чухал зүйл л дээ. Бид хэдэн настай байсан? Тэгээд нэг нь 11-т, нэг нь 15-т байсан, 16-т байсан болоо да. Би яг л юмс нэг хуулийн сургуулийн оюутан байсан. Нэг нь 1-р курс байх үед, нэг нь нэг төгс курс байт нэг 3 жилийн зайтай ч юм уу да. Тэ. Аа ээж танд л илүү хүн туссан. Тэ би бол харин тийм яг үнэ аав ч хэрэглэл дээ. Надаас л аав ч хэрэглэл бас ялангуяа тэгээд ээжээ бас өрөвдөд гэдэг нэгэд одоо ингээд таньжлаа алдаад, хоёр хүүхдээ алдаад, тэгээд тэр наад гарч бас айгүй сэтгэлийн тэгээд ер нь эмгэгтэй хүмүүс бас ер нь Айгүй ингээд юм сэтгэлийн хаттай бас төвчээрт хүмүүс байд юм шиг санагдаад байгаа сүйлүүд ер нь тийш тийм аав танд жоохон их хүн дээр туссан юм байна тий ер нь би үл тийж утдаг тий хүн дээр тус тэр нь ч өөрөө магадгүй ингээд хожим одоо ингээд урт наслах байх шалтгаан болсон байж магадгүй зөв дотор боддог байхгүй одоо та тэгээд аавыгаа орлоод үлдсэн дүүнэртэл бас нөмөр нөлөг болж явах хариуцлага орж энэ тий тэглэг байх тий юмсо хоёр дүү маань өөртөө амьдралахыг аваад тэгэл хүүхдүүдтэй нөхөртөө гэрэл болцсон тэгэл нэг нэмэгтэй нэг нэрхтээ одоо үлдсэн тэгэл усан тэгэл тачгүй л явчихлаа гэдэг. Ер нь хүний амьдралд ингээд бас янз бүрийн тохиолдол жаргал зовлон ээлжилдэг. Тэгэхээр та ингээд оюутан байх бага залуу насндаа тэр одоо хацлын зовлон мэдэрсэн учраас одоо арьцсангу одоо юун дээр бие барих гэдэг нь бол тодорхой хэмжээгээр бас суудсан юм байна тийм үү? Тэгсэн тэгсэн тэгээд ер нь яах вэ? Зовлон гэж зүйл чинь бас ингээд бас хүний сэтгэлийн хацуулгадаг. Энэ алива бэрхшээл гэдэг зүйл чинь ингээд хүний илүү ингээд тэрэг даван туулыг гэдэг арга ухаанд суралцуулдаг. Бас нэг тийм дандаа муу зүйл шээх байхгүй юу? Дандаа хүн жаргалтай байгаад хаар явж бүх юм л зуурдын жаргал штэ тийм эс ингээд хэсэг ирээл алга болдог. Мөнхийн жаргал гэж бодлаа. Тэр ингээд зуурдын зүйл одоо энэ зовлон гэж юмч өөрөө бас хүний ингээд бас сэтгэлийн хаттай болоод нам олон зүйлийг ойлгосон юм шиг гэдэгхгүй юу? Ер нь ингээд одоо байгаад дүүнэртэйгаа ч гэсэн илүү бас илүү ойртод нь байх хэвээр илүү дотнох бас бүх зүйл мөнх юм шиг найз нөхдөд бас чи айлхаар чадлаараа зөв ханд хүн туслах боломж оруулаа заавал чи чадлаараа бид ихтэй зарим зүйлээ нэг тийм эх хүмүүст хэлдэг юм гэж чадлаараа бас нэг өөрөө бас нэг бусдруу чиглсэн буйны юм хийх гэж оролдтой. Тэгэхээр тэрийг нэг тийм сүржигнээл лайв хийгээл хэвлэмэлэр нь явуулдаг юм уу гэдэг чи ямар шүүхэн архан ажиллах юм ажиллах хэрэг ёо янз бүр ажил байгаа. Тэгээ тэрийг хэлгээр бас нэг рекламац болчихно уу яах вэ? Үгүй яах вэ? Зүгээр сонирхэ. Одоо ингээд нэг юм одоо хөгдтэй айлээ. Гэтэ нэг юм сурлах сайтай. Гэтэ сурвалд орчдөг. Төлбөрөөр асуулаар төгтөдөө тийм хөгдөдөө бас нэг тэтгэлэг өгөөд тэтгэлэг явсан тийм тэгээ. Тэр айгуу чухал юм лээ. Нэг хүн ч гэсэн ингээд ажил амьдралдаа хүрчгээр тэр нарт 2-300 хүн байж тийм ахдуу ингээд дүүнэр нь байж идэг. Тэгэхээр тиймэрхүү ажлууд тэ тэрэн зөвхөн хуулийн мэдрэлээр сурж байгаа хүмүүс оюутнууд байсан.
инженерийн чиглэлээр сурч байсан хүмүүс бас байсан. За нэг жишээ шүү дээ тий. Тэгээд өөрөө хувийн сангаас тий. Сангаас тий. Би яг үндэ энд дурс заримдаа тий өөрөө нөгөө сангаас өвн тэтгэв. Дээрс бас найз нөхдөд бас урайлдаг. Тэг хүмүүс сэтгэл гараа тэвэл айгүй болон бидэрт ингээд бусдад тус үргэх бас боломжууд байд юм шиг санагдсан шүү дээ ер нь. Сүүлийн таны чинь зарим нэг хөвлөмтөл эргэслэр транс гендер хүн гэд нэг тийм мэдээлэл гарчих шиг болсон. Би бүр гайхсан шүү дээ. Таны ихнэр сонсоод юу гэж яхих юм? Гэвь сая нөгөө нэг юу шүү дээ. Тэр нөгөө схем билүү? Схем дотор чинь тэгсэн л дээ. Одоо нөгөө тэр яваад байгаа ямар схем блэ? Айлгалын схем ч үгүй систем авилгачлал мэдгэн тэрний нэвтрүүлэг. За. Тэгээ би өөрөө ч үзье. Манай туслах надад хэлсэн. Тэгээ яг ийм бил юм. Нэгдүгээрт бол одоо ингээд миний бэлгийн чиг хандлагач одоо ингээд надтай одоо ингээд уулзаж учирч болдож исэн эмгхтэйчүүд бүсгүйчүүд л мэдэх болох бас энэ шоо одоо ингээд хөсний одоо ингээд харпер хийж хүмүүс мэдэхгүй л дээ ингээд зөв хариулахт нэг одоо надтай уулзаж исэн бүсгүйчүүд болдож исэн бүсгүйчүүд бүгд мэднэхэр тат нэлээ олон бүсгүйчтэй бас нэлээ хөнгөн явдалтай юм аа да би тэгж л ойлголоо үгүй тэгээд яг хуу юу яхаас юм бэ гэдэг чинь сосол одоо юу гэж бодох вэ үгүй яхаа тэгээд залуу бахт чинь тэл хүнд чинь ер хүн чинь янз бүрэл болцоо молцоо уучрал янз бүр юм зөндөл байж тэгж үгүй энэ болохоос өмнө байгаа үстэй тэгээд одоо ариггүй тэг тэг өмнө өмнө хүний амьдрал янз бүрэл юм байна шүү дээ тийм тийм үстэй аа хоёрдугаар тийм байхгүй аа манай гэр бүлийн зүгээс ийм их хүмүүс нэ тоод юм уу анх ээж маань бас аюу олон ингээд заримдаа хай эмзэлдэг гэсэн одоо ингээд чи ингээд хэрэг байгаа манай ад уст юм гэтээ ингээд хин хэллээдээ хэр нь устдэр дорж гон орхтой их аюу тийм гялцсан амжилт ороод аа чи хаал гарнахта хамгийн адгийн шаруулд гардаа шүү гэж яг үнэн бохгүй аа гэхдээ чи энийг хүлээж шүрж орох хэвээр орсоноо нэлцгэнаа л те инст ямар баялаар юм бэ намайг шүмглээд идэм байна гэхэл тэгэл сайд болчоод жоохон шүүмжлэнгүүцтэй би өст энэ сэтгүүлч шүүхүүд өгнөө чамааг өст цагдаад өгнөө би бол гişүнштэй сайжтэй гэл би чи хуухан байхгүй гэдэг. Яг тийм. Устарчийн үед сайн муу гэж хэлүүлэх бол нэг сонин биш тэр бол байдаг л үзэгдэл. Зүгээр трансгендер гэж хэлүүлэхээр бас нэг сайхан сосгохгүй тийм шүү. Би яг ингэж тахгүй. Тэр яагаад ийсэн бэ? Тэр бол яг энэ дээр хэд нэгдүгээрт бол яг вэ тийм зүйл байхгүй. Яагаад тэгэхээр тэр нэг юунес 20 оны сонгуулаар хаавал би нэрч шүү дээ. Тэгэхэд нэг юм плач мөсөн зураг гачихгүй дуулах гэж байгаа ч юм уу. Тэр нь болохоор 2006 онд тохо 5-6 би оны сонгоон 5-6 онд манай Мөсөн хөлдсөн сургуулийн оюутны шин жилийн баярын зураг байхгүй юу. За. Тэрнээр явах те нөгөө манай нэг оюутнууд одоо нэм хуульч мэрэгэн гэдэг залуугаад байдаг штэ. Тий. Тэр чинь нэгдүгээр курс оюутаас байхгүй юу. За. Мэрэгэн над дээрээд багшаа ингээд та нэг энэ нэг жоохон хөвчөөмөр байна. Та нэг эмхтэй дөрмөр товлиатгаар тэр нэг баах нэг оюутан охтод гараад нэг юм блааж усаад нэг арах юм чи дуулчих юм шиг нэг авьяас үзүүлэхэнс тэр дунд оруулъя гээд нэг мэрэгэн ятгасарга би бас яг та залуу багш хүн оюутнуудынхаа шинжил дээр чад бас нэг юм гоё болгоё гээл үсрээл орчихгүй тэр тэр залууж өмсцээ тэгээд яхаа палаж өмсөд ингээ орцод чи тэр зүгээр гинт 20 оны сонгуулаар гарч ирээд 2006 оны зураг штэ би өөрөө ч марцсан тэгээд яхаа нэг тэр зураг явсан 20-ны сар. Тэгээ тэрнтэй холбоотой л чаавас намайг нэг харлуулах гээл тэр одоо секси бэрг баримжаан трансгендер баах мах гэсэн баах ер нь. За за. Тийм. Эхнэртэй нь бол ойлгоно. Эр хүн юм чинь. Аха. Тийм. Гайвь. Эр хүн юм чи гэдээ амар тодтогч хэлдэгтэй. За за за. Тэгээ одоо одоо тэгээд ингэж хэлэлцэхдээ бол тоохгүй болцсон байл гэж хэлэх гээд байна. Зари би хэлэн шүү дээ. Унстар дарж байгаа чинь ийм зэргийг хэлүүлэх юм битий хэлтий би одоо л шүү дээ. Бүр ингэж шором дарж магадгүй өөхөж ч магадгүй. Хүмүүс ингэж сүржигэж хийдэг байга. Муу биш. За. Үнэхээр ингэж энэ унстарч мас тийм зүгээр нэг тоглоом биш байхгүй. Одоо энэ эрх баригч нам чинь одоо танаа намын үе засгалж исэн тэр одоо алдааг л залруулах гэж нэлээд хүчин зүтгэл гаргаж ингэж ойлгоод байгаа шүү дээ. Оо, хутлаа. Энэ 8 жил одоо тэгээд юу ч хийсэн юм бащ тээ, тийм ээ зүтээ. Гэхдээ одоо ингэ бодтой л юм ярий. За. Арслнаа мууд хамгийн их зан тавьсан үнэн үнэн. Тийм ээ зүтээ. Энд ингээд ямар ч бүтээн байгуулалт хийсэнгүү, аз жаргалт Улаанбаатар дээр Улаанбаатарыг гоё болгосноо болгоогүй. Үнэхээр яг үнэхээр энэ төгжрөл мөгжрөл утаа бүх юм хэвээрэл байж л байгаа. За. Авилгалтай тэмцэн гисэн, авилгалын индекс нь өссөн. Одоо би ингээд тэр ардын намыг бол би намын шүүмжлэмээр гэнэ. Тодорхой хүмүүсийн л асуудал гоо шүү дээ. Ардын намын жирийн гүшүүд бол бүгд муу биш. Тэнд ажиллаж байгаа их хурлын гүшүүд бүгдээрээ дүр зэмт биш үхгүй. Сайд болгоно бүгдээрээ муу гэж би хэлэхгүй. За. А манай намч бас алгатай цоохтой, уул юм уу дурттай богинтэй гэдэг чинь. Гэтэ одоо нэг юм томоор нь юм хараад нэг зүв бодлого руу явдаг юмруулаа Монгол улс хаана орохгүй бол
одоо ингээд нэг сонгууль зориулж нэгнээ намдаг, сонгууль зориулж нэгнээ харуулдаг эндээс их яач. Монгол ингээд тэрийг удаагаад ингээд анзаарч бол Монголын төрийн нэр хүнд улам л өнгөөдөд байгаа ард түмний дунд. Ер нь ингээд төрөгч юм чи. Төрөхөөс илүү намын нэр хүнд. Монголын төр чадах болоод явж үж юм яахгүй. Парламентын цэгэл гэж юм чи гол суурь нь суцаар нь гүйж байгаа цус нь улс төрийн намууд байхгүй. Тий. Тэр улс төрийн намууд чи өөрөө ялцраад ороотой байх юм бол тэр өөрөө тохиолцож мууд нэгс үү штэ. А тэр чи эргээд дахиад том зургаар бас сайн биш. Тэгэж байгаа нэг намууд өөрөө зарчимтай, эрүүл сүв байх хэвээр, бас ил тод нэлдтэй байх хэвээр. Үнэхээр шодрогс бол хинтээчсэн өөрийн хүнийхгүй хариулах тооц чаддаг байх хэвээр. Ийм зөв имийг л бий болох хэвээр л гэж хараад байхгүй. Тэгэд нэг имийг л бид нар болох нөгөө. Устдч нар мөнх штий, ер нь явна, тийм үү? Ердөө бус тийм альбом шалаас төрсэн нэг ч хүн байхгүй. Бүгдрээ л Монгол ээжэс гарсан баг. Гэхдээ байх хугацаанд бүгдрээ зөв байгаад явах хэвээр явж чаддаг байх хэвээр хичлэх гэж аахгүй. Ер нь бол миний барьдаг зарчим. За ингээд бидний ярилцах цаг дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлага өгсөн та баярлалаа. Тэгэхээр та Арчс намын дэд таргийн хувьд бас одоо өөрийнхөө намд бас шүүмжлэлтэй хандж байна. Бас эрх хэрэгч намын ч гэсэн алдаа оног хэлж байна. Тэгвэл танай намын энэ нэгдлээс Монгол улсын арчлын хувь зээ бас шалтгааллах учраас танай Арчс нам тодорхой хэмжээгээр одоо парламентод одоо эрх мэдэлтэй суудалтай байж ч Монголын төр одоо сая бас нэг тэнцвэртэй цаашдаа явна гэж хараад байгаа. Тийм учраас танай нам дотоод эв нэгдлээ хангаж сонгуульд амжилттай оролцоорой. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярьсаар Арчсан намын дэд арга өнөр өөр олцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.